Вагнер Аз тоног төхөөрөмж компани та нартай морилно. Аюулгүй байдал бол бидний нэн тэргүүнд анхаарах ёстой зүйл юм. Аюулгүй ажиллагааг урьдчилан хангалгүйгээр хийгдэх ямар ч яаралтай чухал эсвэл өдөр тутмын ажил гэж байх ёсгүй. Одоо та бүхэндээ Вагнер Аз тоног төхөөрөмж компани аюулгүй ажиллагааны дүрмийг танилцуулъя. Та барилга байгууламж дотор хувийн хамгаалах хэрэгсэл заавал өмсөх бүсийг анхаарна уу? Газрын зураг дээрх шараа будсан байгууламжид та заавал хамгаалалтын малгай өмсөж нүдний шил зүүхээ мартуузай. Аюул ослын тохиолдол дуугарах үед тайван байдлаа хадгалж, нүүлгэн шилжүүлэх журмын дагуу тухайн байгууламжийг нэн даруй орхин аваарын гарцаар гаран компанийн урд зүгт байрлах цуглах цэгт хариуцах ажилтны хамт цугларна. Очсны дараа онцгой байдлын бүртгэгчид заавал бүртгүүлнэ. Онцгой байдлын үед холбогдох дугаар 9954 23 23. Анхны тусламжийн хайрцаг байрлах цэгүүдийг газрын зурагт тэмдэглэсэн ба йодын ханд ариутгасан эрзээнд бээлий, халуун хэмжигч, ариун бинт, хөвөн зэргийг тавлах боломжтой. Тамхиг зүүх нь зөвшөөрөгдсөн цэгт татна. Компанийн хашаа болон байгууламж дотор тээврийн хэрэгслийн дээд хурд 5 км цагийн хурдтай байна. Бидний аюулгүй ажиллах шалтгаан бол Вагнер Аз тоног төхөөрөмж компанид зочилсан танд баярлалаа.